Комментоор түүх өгүүлцгээе. Сайн найзаа сонгох уу? Төрсөн ахаа сонгох уу? Урал ангалчих. Үгүй. Найз нь урал мурал будахгүй. Зүгээрээ. Будчихаа. Үгүй, найз нь будахгүй. Царай чинь жоохон цонхийдсон байж тээ. Үгүй, найз нь будахгүй. За, будчихаа. Хөөрхөн харагдана штэ. Би хамгийн сайн найзынхаа ахтай нь гэрлэсэн. Чи нээрээ манай ахтай гэрлэчихдэг. Ёстой азтай шүү. <laughs> Харин тийм ээ. Найз нь өдөр болгон өөрийгөө азтай гэж боддог юм уу? За, яаж байгаарай, найз нь нэг утсаар яриад юм. Байна уу? Чи хаагур яваад байгаа юм бэ биш. На зураг бичлэг эдрээ явуулахаа больчихсон юм уу? За, ойлголоо яриа. Яг одоо хурдла. За. Яана, яана. Яагаад будгаа арилгаад байгаа юм? Зүгээр найз нь тод өнгөнийг цогтгүй болохоор. Чамайг манай ах хардаад байдаг юм уу? Үгүй ээ. Найз нь зүгээр өөрөө сүрчигнэж байхгүй юу? Яана найзаа. Уучлаарай. Чи болиоч. Болиоч, хүмүүсийг ингэж болохгүй шүү дээ, цацарлаа. Болил тоо чи. Болцсон, болцсон. Зүгээр үү? Би ч зүгээр л дээ. Байна уу? Хажууд чинь эрэгтэй хүмүүс байгаа юм шүү. За. За, найз нь явлаа. Найз нь одоо явахгүй бол очих цагаасаа жоохон хоцрох гээд юм. Байж за цацралаа. Хэрвээ манай ах чамайг ингэж их харддаг бол би чамайг ингэж амьдраасай гэж хүсэхгүй байна. Хайртай бол хартай гэдэг нь штэ. За, найз нь явлаа.